За сайн байцгаана уу оюутнууд та. Энэ удаагийн хичээлээр хөдөлгөөний удирдлагад хэрэглэдэг joint tool болон skin paint буюу одоо joint бүлэг модельтэй холбох будалтын талаар энэхүү шууны модельн дээр animation хийж сурах хэрэгтэйгаа сурах байгаа. За хамгийн эхлээд бүгдээрээ joint tool-ээ үүсгэе. За энэ хүү joint гэдсэн дээр за rigging. За энэ хүү joint tool-ыг нь rigging буюу хөдөлгөөний удирдлага цаг статус дээр skeleton grid joint гэж за энэ хүү tool-өөр үүсгэнэ. За ооник би за x-ray буюу нэвт хардаг хондоо тавьчихад snap tool асааж хагаад x хэсгээ тарчих гэсэн үг. За энд за энэ joint tool биш нэ. За ооник энэ joint болохоор d хэсгээ дарж байгаа зүүн. За нэг баруун талаас нь харж хагаад за үүнийг бол дээшгээ ингээд зүгтэн. За дисплей дэсэн дээр animation joint size гэж байгаа. Үүнийг хөтөлээ. Joint-ийн size-ыг 0.5, 0.3 болоод. За үүнийг дээрээс нь харж хагаад за grid-сэн дээр skeleton дэсэн дээр joint tool байгаа. За энэ joint-ийн чиглэл бол их чухал. За snap tool асааж хагаад за энд үсгэж өгье. За үүнийг move tool-ороо дисгээд гарч хагаад үүнийг ишин зүгэж өгье. За баруун талаас нь гарч хагаад за үүнийг ингээд зөөхт бол хоорондоо холбоотой учраас зөвхөн joint болно дагаж хөтлөж гэн. За дээрэс нь харж хагаад одоо далавчны joint-ыг үсгэж өгье. Snap tool асаасан. Баруунтлаас нь орч байгаа. Дээш нь. Байрлал нь. За ачаар. Перспективээр харж хагаад. За энэ joint-аас нь зөөх юм бол. За баруунтлаас нь орч хагаад. Яг далавчин дээрээ тааруулаад. За перспектив. За одоо дээрс нь харж байгаад яг голд нэг joint үсгэж өгье. За энэ snap tool болохоор тухайн моделийн голд нь joint tool үсгэхэд хэрэгждэг snap tool. За joint tool-ээ энд үсгэж өгч. За очгор. Control set. Энэ устгачээ. Дахиад дээрс нь харж байгаад joint tool асаалаа, snap tool асаалаа. Сайн цэг дээр байрлуулаад өгсөн. За энэ контрач энэ үүнийг бол хэрэглэхтэй тухайн моделийн төвд үүсгэх үедээ хэрэглэдэг. За жишээлбэл яаж хэрэглэх вэ гэхээр шууд одоо дээрээс нь харж агаад ингээд за энэ joint tool-ыг хасаалаа. Дээрэс нь харж хагаад
ингээд өхөд модель гол дүүссэн ба тийм ээ. За энэ joint tool бол ингэж ажиллаж байна. Тэгээ snap tool grid-ын дээр наалдаг snap tool хасаахад grid-ын дээр наалдаад доор үүсч байна. Ер нь болт нь яг үс өстой. Зоныг тийш нь. За ингээд энэ joint tool үүсгэсэн. За дандаа та нар чиглэлүүдтэй харах юм бол энэ төвөөсөө гадагшаа чиглэсэн. Одоо даалгавч ийшээ чиглэсэн тий. Толгооных нь ийшээ чиглэсэн, сүүл нь ийшээ чиглэсэн, сүүл рүү чиглэсэн харагдчихэв. За энэ joint гэдэг бол энэ бүөрнхи энэ чиглэсэн сум нь болохоор parent-ийг илэрхийлж байгаа. Ерөнхийдөө бол энэ joint энэ joint-д parent-тай хамааралтай байна гэж ойлгох хэрэгтэй. Parent гэдэг бол нэг бит нөгөө биттэй өдөрдөж дагаж хөдөлгөх. Бид нэр юун дээр сонны анимашн дээр бол хийсэн баг. За одоо тэгэхээр энэ joint-ийг shift-д орж энэ joint-ийг сонгож аваад хийсэн дээрс parent. За энэ joint-ийг сонгож аваад parent. Энэ joint-ийг энэ joint-д parent. Тэгээд parent өглөр нь чиглэл нь одоо энэ сум хэлбэрээр харагдчих үүсэж байна. За joint ингээд байрласан бол за нөгөө joint танд хэрэглэж болно. За энэ чинь нэрлэгтэй wing давар зураас l давар зураас 01 гэд нэрлэж. Тэр юу гэсэн үг вэ? Далавч left буюу зүүн талын далавч 1-р үе гэж ойлгох. Ойлгож болно. Wing давар зураас l давар зураас 02. За энд wing давар зураас л давар зураас мэгор гэдэг ч юм ингээд нэрлэж болно. А толгой жишээлбэл энийг head давар зураас 01. За энэ үзүүрэх юм болохоор head давар зураас 02 гэж. За за энийг одоо сүүл давар зураас 01. Сүүл давар зураас 02. За ингээд нэгчилж болж. За одоо энтлийнхаа даалгавчийг нэг талын хийсэн бол нөгөө тийш нь уруулаад mirror хийгээд өчтдөг юм joint. За энэ хүү joint-ийг сонгочиход skeleton mirror joint options руу ороод за за тэнхлэгийг арах юм бол x y болон z тэнхлэгийн халтгаан дагуу давар зураас l давар зураас гэсэн бичгийг хайж болоод одоо joint-ийг хайж болоод бичгтэй joint-ийг хайж болоод нөгөө талд нь mirror хийгч байрлуулах та right буюу ийм болгож байрлуулнаа гэж төрүүлээд apply хийж гэн. За ингээд нөгөө тийш mirror хийгдэхтэй энэ joint-уудын маань нэр нь болохоор right. За right буюу r болж өгсөн баг. За за тэгэхээр одоо энэ хүү beat болон joint-уудаа form-д нь холбон. За энэ joint-ийг жишээлбэл ингээ эргүүлэхэд бол одоо модель тав холбогдоогүй байгаа учраас энэ модель бол дагаж хөтлөхгүй байна. За тэгэхээр яаж холбогдгоо гэхээр модель өтгчүүллээ, joint өтгчүүллээ. Skin-сэн дээр spine skin. За ингээд модель маань joint тага. За shading дээр x x-ray joint гэхэр joint-ууд маань нэвт харагддаг байгаа. За одоо би энийг сайн холбоод өгсөн байх хөдлөхөд модель маань дагаж хөдлөж байна тийм ээ. За модель дээр итгэжүүлж байгаа маус ороо дараад p
paint skin weight гэж юм түүх байгаа. За энэ түүхэн дээр бол бодолтаа хийж өгдөг байгаа. За бодолтыг бол яаж хийх вэ гэхээр за жишээ нь энэ joint дээр маус ирээд дараа select influence гэхээр энэ joint-д хамааралтай цэгүүдийн хэр хүчтэй хамааралтай байх гэдэг хамаарал нь харагдчаа. За үүнийг бол хар цагаан өнгөөр илэрхийлсэн байна. Хар ах юм бол одоо бага хамааралтай, цагаан байх юм бол одоо цагаан байх тусмаа илүү тод хамааралтай байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгвэл үүнийг шинэ нарийвч чарга бол рамп буюу одоо градиент буюу рампаар ингээд бас харж болж байна. За дефолт тохиолдолд цэнхэр өнгө бол одоо аль алах одоо баг хамааралтай цэг ингээд дэшиг ийм ногоон шар болоод өвөр шар улаан болоод ирэхээр илүү одоо хүчтэй хамааралтай цагаан болох юм бол 100% хамааралтай гэж болох хэрэгтэй. За бодлттой хувьд бол н paint mod дээр тавина. За replace гэдэг бол одоо н value гэсэн утга. За энэ бол 1 гэдэг нь бол одоо value-ийн 1 гэдэг бол 100% хамааралтай байна гэсэн үг. 0.5 байх юм бол одоо 50% хамааралтай байна гэж ойлгох хэрэгтэй. За 100% хамаарал гэдэг бол цав цагаан өнгө гэсэн үг. За замарцсан replace тохиргоон дээр за brush-ийн сонголтыг энийгээр сонгоод өгье. За тэгж яваад за энэ joint-ын дээрх mouse дээрээ select influence joint-ын дээр mouse дээр дарч. За select influence гэдэг дээр replace дээр за value 1. За энэ цэгүүд дээр энэ цэгийг бодно шүү. Зураас болон face бодохгүй яг энэ цэгийг бодож байгаа. Би үсгээ дараад mouse нэгээр radius ангид багсгаад өгч болно. За ий шиг хамаарлыг нь за энд нь бас за энэ чинь бага гэдэг чинь за энэ joint нь энэ joint хэвдэл ий шиг 100 хамаарльтай байлгаа. За одоо дараагийн энэ joint хэвд ямар байл зүгээр вэ гэж. За энэ joint хэвд бол ий шиг хамаарл байхгүй. Ий шиг хамаарл байхгүй. А харин за рампаар өнгө нь харагдахгүй. А эндээ болохоор 100 хамаарлт болгоч. Энэ joint хэвд бол эдгээр нь 100 хамаарлтай. Ий шиг голын зураас болохоор за 50% хамаарлтай тийм ээ. За ий шиг болохоор за хамаарлт багах. Багахаар удаад өгчихье. За энэ joint-ийн хувьд болохоор mouse-оор select influence ий шиг одоо 100% хамааралтай. Харин ий шиг болохоор надад 5% хамааралтай. За ий шиг 100%. За ий шиг надад 5 гэдэг ч юм уу. Вот ваша чичиг хэсэгч аа бодчихъё. За рампараа харах юм бол ингэж харагдчих. За хөдөлгөөд үзье. Хөдөлгөөн дээр ямар нэгэн алдаа гарч ийн үү гэж чинь харъя.
За ерөнхийдөө гайгүй байна. За. За, үүнийг ингээд дэш нь эргүүлээд, үүнийг дэш нь эргүүлээд байхлаар энэ цэгүүд мөн жоохон хэлбэр нь бол арай өөр болж өгч юм. Тэр энэ цэгүүдийг сонгож байгаа скинсэн дээр hammer weight skin weight гэсэн командаар бас хөдөлтөй янзлж өгч болж байна. За. За үүнийг joint-ын дээр наллаад үүнийг модлох. Эргэлтийн градусыг 0-д өгч. За одоо үүнийхээ skin weight-ийг харах юм бол за ийшээгээ бол одоо энэ joint-ийн хувьд бол ийшээгээ юм хамаарал байх хэрэггүй байгаа. Тэгэхээр энэхүү хамаарлыг бол fent skin weight түүлэн дээрээ хамаарлыг багсгаад өгөх хэрэгтэй. За энэ бол зөвхөн одоо заавал контрол зүтгэл буцаая. За энэ хүү joint юм хамаарлыг удаж байгаа гэдэг сайн анзаарч харах хэрэгтэй. За магадгүй энэ joint-ийн хамаарлыг үзье. За энэ joint-ийн хамаарл бол ийм харагдчихэ. За энэ joint-ийн хамаарлыг үзье. За энэ joint-ийн за ийм байна. За энэ хүү joint-ийнхаа үзье. За энэ joint-ийнх ийм байна. За тэгэхээр за энэ joint-ийн хамаарлыг үзье. За энэ joint-ийн хамаарлыг энд байгаа хамаарлуудын энэ бол бас хасаад өгчих хэрэгтэй. Ер нь бол одоо энэ хамаарл чи яаж байгаа гэхээр энэ joint хөдлөхөд энэ цэгүүд чинь одоо дагаж хөдлөж байна гэсэн үг байхгүй хамааралтай байна гэдэг чинь. Тэгэхээр энэ хамаарлыг нь багсгаж өгье гэж бодож өгч байгаа. За энэ далагч хөдлөх жишээл энэ цэг хөдлөх шаардлагагүй баггүй. За толгойн хөдлөхөд үзье. За энэ толгой хөдлөхөд бас энэ цэшнийс бас их хүчтэй хөдлөж байна. Тэгэхээр бас хамаарлынхаа бодлтыг нь шийдэж өгөх хэрэгтэй байна. За ингэж байгаа хөдөлгөөд үзэхэд бас за ийм байдлаар удаад өгье. За сүүлийн хөдөлгөөнийг үзье. За сүүлийн хөдөлгөөнийг багт болно. За ингээд ерөнхийдөө бол гол бодолтой бол бид нэр далавчин дээр хийчихсэн байгаа. Тэгэхээр энэ талын бодлтыг нөгөө тал руу mirror skin weight гэж түүлэр mirror skin weight гэсэн түүлэр за y-reset хийчихээ. За y-reset тэмдэглэхийн дагуу за үнийг 1-2-1-1-2-1 болгочих. Ингээд mirror хийгээд. За тэгэхээр яг уу гэхээр за тэмдэглэхийн хувьд бол нэмэх талаас хасах тал руу нэг талаас хасах тал руу x тэмдгийн дагуу гэсэн төчөөсөн. За одоо ингэ тавлаа хийгээд үтчих. За нэгтлэнттэйгээ адилхан ерөөхдөө адилхан болсон мөн тий бодлолт нь.
Тийм ээ. За. За ингээд буталтаа хийгээд дуусчлаа гэж үзье. За одоо тэгээ хэдүүлээ хөдөлгөөний удирдлагуудаа цааш нь үргэлжлүүлээд холбоё. За энэ дээр курвер хөдөлгөөний удирдлага нэмээд үгүй. За энэ дууссан ба. Сондгой баг зэрэг дээшлүүлээд modify bridge transformations 0 ч өгөөд за үүнийг за энэ joint за энэ joint сонгож байгаа shift-д очиход удирдлагаа сонгоод edit-сэн дээр parent буюу p хэсгээ дараа. За тэгэхээр удирдлагаа дагаад шоу маань хөдөлж байна. За үүн дээр атрибутийн үтер дээр нь өнгийн курх өнгийг ногоон болгоод өгчихө. За тэгээд курм дээр modify add attribute гэд. За энийг болохоор wing гэд нэрлэчихье. За нэгэс 10 гэсэн утга авахаар wing гэд утга channel box төр харах юм бол нэгтсэн байна. За тэгэхээр одоо animation status дээрээс set driving key set гэж үүсгэж хагаад за удирдахч бит нь энэ wing удирдуулагч биттэй болохоор далавчийн дэвлтийг set driving key хийх гэдэг юм. Энэ joint од удирдуулагч бит joint од. За wing-ийн утга 5 байхад wing-ийн утга хав байхад за эдгээр joint-ууд нь ийм байна гэсэн. Окей. За wing-ийн утга 1 байхад эдгээр joint-уудыг эргүүлээд за хасах 30 хасах 30 гэдэг өгчээ. Өглөө. За wing-ийн утга 10 байхад тэгэр маань 30 ин хоцтой байна гэсэн K үг. За одоо энэ хөө удирдлага сонгоход wing-ийнхаа атрибутийн утгыг ашиглалсан дээр маус ураад орчаад хувь тийш хөдөлгөхөд таалагч маань за зөв дэвж чинь. За wing утга 5 дээр төвч. За одоо за энэ удирдлага control D гэж хувилж аваад за одоо ритсэн дээрээс circle curve үүсгэж аваад толгой болон сүүлэн дээр нь цэгэн дээр налдаг snap tool-ыг асааж хагаад за энэ joint-ийн төв дээр за үүнийг modify transformations за head control гэж нэрлэчихье. Head control за энийг болохоор
Нэй. Трол. За, өнөөхөө өнгийг нь өөрчлөөд өгье. За, ягаан болгочих. Трол гэж хөвлөд. Цэгэн дээр нь алтгснэ гэж асуусан байгаа. За, энд сүүлэн дээр байрлуулад өгье. За, snap-д онтраалаа. За, үүнийг modify these transformations any model modify these transformations. За, одоо animation status-ийн constraint command-аар за энэ үдрлэгийг сонголоо. Энэ үдрлэгт энэ joint-ийг constraint-ийн orient гэдэг command-аар за үүнийг set гэдэг maintain offset гэдгийг чагтлаад өгнө. За, rotate x-y-z-ийн дагуу удирдахын хэсүүг за энэ удирдлагыг эргүүлэхэд joint-ийн rotate x-y-г тагаж удирдахын хэсүүг за энэ сүүлийн удирдлагыг сонголоо. Энэ сонгох shift-д орж сонголоо constraint-ийн orient. За, ингээд сүүлийг бол одоо ингээд чиглэл рүүгээ эргүүлж хөдлөж болж байна orient command-аар. За. За, одоо энэ хоёр удирдлага shift-д орж хагаад main control-д удирдлага сонгож аваад parent command-аар холбоод өгнө. Тэгэхээр за. За, тэгэхээр энийг одоо нисгий. Машиныхаа тал 25, time slider, real time 25. За, тохиолсон байна. За. За, эхлээд ийм байрлалаас за шууд S хэсэг дараад K өгсөн. За. За, 2 секунд дэшегээ. Өри S. За. За, эндээс. За, энэ үртэл далавчин дэвүүлээ. За. Тэгэхээр одоо далавчин дээр нь K үгэнсүүг. За, энийг түр pre-connection гэж салгачий. Ингэж байгаа далавчин дээр K. За. За, энд байхад ийм байна. Окей. За. Яхад. Талвчмаа. За, энд байхад 10 бай. Окей. За, энд 1 бай. Окей. За, энд 10 бай. Окей. Энд нэг бай. Окей. За, энд 10 бай. За, ингээд K лөө. За, одоо эндээс хэдэлээ. Үнийг за, нэг 100 орчим фрейм. Ctrl Shift Mouse 2 дараа за нүүр дээр ингээд энэ дээр K за тоглоход үзье. За, эндээс хашгаа.
Санд нэг Окей. Аа. Окей. Санд нэг Окей. Окей. За тоглоулаад үзье. За гихмэтчлэн анимашн хийж болох нь тийм ээ. За энэ удаагийн хичээлээ энэ үргэд дуусгая. 3D анимашн мэлтмэд янгийн багш Ирка бүх оюутнуудтай амжилт хүсье.